Фрэнк Дрюгүй үзэгчтэй нэмэлт цаг ярилцсан төрлөг эхлэж байна. За бидний өдрийнхөө дугаарт батлан мөнгөн сэт инквирик студид орж ирсэн энэ алитент бас энэ орой минь төргий. Тэгэхээр би ярилцлагаа Монгол Ардын намын одоо төвшүүдэд байгаа өрөөнөөс эхлэмэр байна л да. Иргэнд тэгш боломж нийгэмд шударга ёс гэж. Тэгэхээр би бас танд одоо яг энэ одоо 2-6 үгийг тийм ээ нэг нэгээр нь салгаад иргэнд тэгш боломж гэдгээс нь бас эхлэмэр байна л да. Иргэнд тэгш боломж гэдэг тоос одоо задлаж ярих юм бол тийм ээ өнөөдрийн жишээлбэл нийгэмд иргэн болон тэгш юм боломжтой байна уу? За яагаад иргэнд тэгш боломж нийгэмд шударга ёс вэ гэсэн юм урай төвшүүлсэн бэ? Энийг би бүр задлах шаринд нэгтгэхэд энэ урайны гол агуулга нь юу юм бэ гэвэл ер нь л Монгол их орондоо сайхан амьдрийл гэсэн л утга санаа энд орж ирсэн баг. Тэр хүн Монголын одоо хүн амын маань 80% нь залуучууд 40-оос доош насных. Өнөөдөр би яг 40 насны босгонд хүрч байна. Хүн амын маань дийлэнх нь надаас дүү болчлоо шүү дээ. Тэгээ залуу хүн ямар байдг үлээ гэж бодоход. Залуу хүн ирээдүгээр амьдэрдэг. Хүсэл мөрөөдлөөр амьдэрдэг. Тэр залуучуудад тийм ихтгэл хэрэгтэй. Улс орон нь амьдрал нь тэр залуу хүний ирээдүйн сайн сайхан байх зэрэг гэсэн тэр ихтгэл дээр тэр ихтгэл нь бий болох юм бол тэр ихтгэлээ тэр толгуурсан хүн урам зориг хийж бүтээх урам зориг бий болдог. Тэгээд тэр бүгдийг л багтаасан агуулга бүхий юм сонгуулийн ураа маань өөрөө энэ тэгш боломж чудрагчны хүрээнд яригдана. Товчхондоо бол завар шолуухан хэлчих юм бол ер нь монголчууд бүгдээрээ Монгол их орондоо сайхан амьдрья. Монгол иргэн болгон баян байг. Иргэн баян бол улс баян болог. Монголчууд бүгдээр баяжигтун гэсэн одоо утга санаа энэ дотор нэвчин гэсэн. Буюу бүхэл нийгмийн бүхэл давхаргад бид боломж олгож байгаа. Ажиллах, хөдөлмөрлөх, орлого олох, сурах, боловсрох, хийж бүтээх тэр урам зориг бий болгоё. Тэр ирээдүйдээ итгэлийн бий болгоё гэсэн ийм хөтөлбөр орж ирсэн. Тэгэхээр энэ хөтөлбөрт холбоотойгоор энэ нэг 4 жилийн зорилт биш юм. Энэ бол Монгол улсын алс эдийн засгийг харсан эх 20 жилийн төсөөлсөн Монгол улс хөгжингүй улс болох өнөөдрийн Швейцарын түвшинд яавал бид богино хугацаанд хүрэх вэ гэдэг тэр том их том хүсэл тэмүүлэл мөрөөдөл асар том алсыг алсан тэр зорилтыг биелүүлэх суур бодлогын энэ эх 4 жилдээ багтаая гэсэн хийж гүйцэтгэе гэсэн сонгуулийн зорилтыг л багтаасан юм хөтөлбөр байгаа. Тэгэхээр ахад би тань өрөөнөөс нэг зүйлийг асууя. Ер нь бол одоо нэг ямарваа нэг өрөө одоо зорилго зорилтч байт юм уу байхгүй нэг бий болгохын тулд гарч ивж яадаг тийм ээ. Тэр иргэнд тэгш боломж нийгэмд чудрага гэсэн ихлээр одоо яг өнөөдөр бидний яг энэ амьдарч байгаа энэ орчинд иргэн болгон тэгш боломж байхгүй нийгэмд ямар ч чудрага байхгүй гэж энэ ойлгож болох уу? Харамсалтай нь зарим талаараа тийм нөхцөл байдал бий болсон. Бид арчил гэдэг одоо арчилсан нэгэн гэдэг маань одоо сайн сайханд хүргэнэ гэдэг л үжил санаа тэр арчилсныг үнцгэл толгоруулж 20 жил Монгол улс маань явцгаалаа бид. 20 жилийн өндөрлөөс эргээ тарахад бид тойцсон юм их байна. Алдсан юм бас нилээ их байна. Хамгийн гол алдаа маань юу вэ гэвэл нийгэмдэх эндэх боломж их өндөрдөг юм байна. Ялангуяа тэр шударга ёсны олон зүйл хүсэмжлэл нилийн алдагддаг. Ийг хэлбэрлэл орж байна. Эргээд арчил маань өөрөө арчлын үнц хөл маань аюул орж эхэлж байна. Гэхдээ нөгөө бидний монголчуудын 90 онд хүсэн хүлээжсэн нөгөө хүсэл тэмүүл зорилго маань өндөр юу вэ гэж харахад нэг хэсэг нь өндөр төвшн гараад баялагын дийлэнх хөвгө эзэмшдэг болчихсон. Нэг хэсэгт нь тэнд хүрэх боломж байхгүй. Ялангуяа Монголын нийгмийг бүрдүүлж байгаа залуучуудад тэр боломж хамгийн их дутагдaltaй байгаа юм. Залуучуудад одоо газар аваад үйлдвэрлэхээр эрхлээд гадаа дотоод суралцаад өөргөө хөгжүүлэх мэдээлэл авах олон талын одоо боломжууд ялангуяа залуу хүнд энэ нийгмийн баялагаас хүртэх энэ нийгмийн баялагт одоо хувь нэмрээ одоо бүтээх хувь нэмрээ оруулах зэрэг олон зүйлд одоо нийгмийн идэвхтэй үйл ажиллагаанд оролцоход залуучуудад нэлийн хаагдмал ийм одоо үр дүн гараад байна. Тэгэхээр нийгмийн масс болсон залуучууд өөрөө энэ арчлах үйлдэлд эргэлзэх. Уг энэ арчлал маань өөрөө хэний төлөө байсан юм бэ гэдэг асуулт. Асуулт одоо гарч ирээд байна л та. Тэгм болохоор манай хөтөлбөр маань өөрөө нэгэнт Монголын хүн амыг бүрдүүлж байгаа залуу үе ялангуяа Монгол улс ирээдүйн үед зориулж нийгэмд боломжийг ялангуяа залуу үед боломжийг бий болгоё. Энэ боломжийг бий болгохын тулд тэр шударга ёсны хүсэмжлийг хангах ёстой. Төр захиргааны шинтгэлээс ахуулаад, эрх зүйн томоохон шинтгэлээс ахуулаад,
эдийн засгийн баялаг хуваарьтаас хасуулаад тэр шударга усны хүсэмжлийг хангах энэ бодлогоо дээр хөтөлбөртөө бид шингээж өгсөн. Таны хувьд бол одоо батлан маалгахын салбарыг одоо тэргүүлдэгээ. Тэгээ саяхан батлан маалгах салбарын одоо өөрийнх нь захин утсанд ороод уншаад байж л авилгын эсрэг гэсэн ийм юу байлаа л та булан байлаа л да. Тэгэхээр таны бодлоор одоо энэ авилга гэж одоо энэ хүн болгоо ярьж байгаа хүн бол толгойн өвч юм болчоод энэ зүйлд яаж тэмцмээр юм бэ? Яг Монгол орныг муу харагдуулж байгаа. Монголын төр ард түмний одоо хоорондох тэр сайхан үндэс бол уламжлалыг итгэлийг тодруулаад байгаа зүйлээр авилга юм аа. Ялангуяа Монгол улсын эдийн засгийн хөгжил энэ эрчимтэй хөгжлийн боломжийн өмнө төрийн албыг ил тод болгох, цонглог болгох, олон түмэндээ живд хүртээмжтэй хүрдэг үйлчлэгдэх болохын тулд бид энэ авилга авилгаад авсан төрийн албаны томоохон шинтгэлийг хийхгүйгээр бид Монгол ирээдүйд юм сайхан харагдахгүй маа гэдэг дээр санал бодол нэгдсэн. Энэ үднээсээ бид төрийн албан хаагчдыг хөрөнгө оруулгын мэдүүлгийг тухайн анхны тэр нэгдтэй сонсгол гэдэг их хурлд энэ төв анх удаа хийлээ. Нилээд ч одоо их хүмүүс сонссон. Бас чарамгүй бас урам бас авцгаасан. Энтэйгээр уламжлаад бид тэр авилгын тухай хууль болон эрүүгийн хууль, тэр хөрөнгө оруулгын мэдүүлэг холбоотой төрийн албан хаагч ашиглах махлын зөрчилтэй холбоотой энэ бүх хуулиудыг бид өнгөрсөн 4 жилийн хугацаанд хийгээд санаачлаад батлуулаад одоо мөрдүүлээд чадсан даа их баяртай байгаа л да. Тэгэхээр энэ дээр бол өнөөдөр яг залуучууд бид. Дахин л их хүн амын чинь 80% залуучууд бүрдүүлж байна шүү дээ. Тэр ирээдүйн гэрлэгтэй байхын тулд бид авилгыг ажиллах хэрэгтэй. Тэгээ энэ дээр бид нэг хуулийн дээр хууль биш энэ сонголын хөтөлбөр дээр хатуу урж өгсөн баг. Ардинам авилгыг өнгөөлөхгүй. Ардинам авилгатай хатуу тэмцэнэ. Бидэнд шүүмжлэлтэй асуудал байдаг. Бид шүүмжлэлийг хүлээж авч байгаа. Нийгмийн шүүмжлэлийг маш сайн ухамсартай хүлээж авч байгаа. Тэгээд өөртөө дүгнэлт хийж байгаа. Тэр дүгнэлт дээр үндэслээд бид хөтөлбөртөө төвшүүлж байгаа зорилтуудаа зөргтэй гаргаж тавьж байгаа. Ирээдүйг бүтээхэд тулд нийгмийн залуу масыг, залуу улс төрчдийг бид гаргах хэрэгтэй байна. Шинэ цагийн болс хүчнийг улс төрт оруулах хэрэгтэй байна гэдэг ийм итгэл үнэмшилтэй одоо та бүхэн анзаарх юм бол манай намын нэр төвшөлтчийн 2 хүний 1 нь шинэ болсод. 3 хүний 1 нь залуучууд. 3 хүний 1 нь эмгтээчүүд. Нийгмийн тэр уламжлалыг, шинжлэхийг хослуулсан тийм тэр өөрчлөлт хийж чадах тэр багийг бүрдүүлж нуралдаанд оруулж байна да. Тэгэхээр Эрдэнэ донд нэг юм шүмжил байдаг л да. Одоо төрийн албаны за удирдлагууд тийм төрийн одоо удирдлагын төвшөнд ингээд л одоо яриад л байдаг, яриад л байдаг ингээд одоо цаг байцсан. Ингээд энийгээ ингээд хөрсөн дээр авчраа буулгахаар та нарын ярьсан зүйл ч одоо энэ хөрсөн дээр буучаад итгэлэх үү гэж ярьдаг юм. Тэгэхээр энэ удаагийн Монгол Ардын намын бас энэ улсын хурлын сонгуульд тавьсан энэ мөрийн хөтөлбөр бас хэр цэцгэлэгт цэцэг болох юм хэмжээний мөрөлд хүрсэн таадаг. Ардын нам бол айлын ууган хүүшиг л ийм л ам л да. Хэдэн дүүнэрийнхээ өмнө, гэр бүлийнхээ өмнө үүр хүлээдэг, ачаа үрдэг, ажлын үндэг нугалдаг. Монголын түүхэнд хизээл хамгийн хүнд бэрх сорилт тулгарсан тэр үеийн нам, тэр ачаалыг нуруунд дээр үүрч авч гарч ирч чадсан. Бид бүтээгч нам. Тэм болохоор бид бүтээснээсээ их их бүтээнэ гэж олон түмэнд мөтлбөрөөр бас амлалт өгч байгаа. Бид 400 мянга хөрөхгүй хүн амтай дундаж наслал нь 40 хүрдэг ийм ард түмнийг хүлээж авсан. Тусгаар тогтлоо байлдан олж авсан. Монгол улсаа дэлхийн улс гүрнүүдээр хүлээн зөвшөөрүүлж чадсан. Бүрэн эрхэнд баталгаажуулж чадсан. Бид дархан эрдэнэт Монгол улсын өнөөгийн төвшин бид босгож чадсан. Ажил хийж байгаа хүн бол алддаг. Ардын намын их давуу тал бол алдаан дээрээ суралцдаг. Алдаан дээрээ өөрсдөө хүмжилтэй хандаж чаддаг. Энэ үндсэн дээрээ том улс орныхоо эрхшгийг харж, улс орныхоо ирээдүйд нэгсэн томоохон шинжилгээүүдийг өөрөөс эхлээд хийгээд байгаа. Өнгөрсөн 20 жилийн хугацаа харах юм бол манай Ардын намд үндсэндээ улс төрийн их зөвхөн улсын хүчний удирдлагын 7-р хувийн шинжилгээ явагдаж байна шүү дээ. Энэ нэр төвшлөлтөөс харахад үл тэр залуучуудад итгэл өгч. Гол залуучуудаа тэрүүн хинэнд нь тавьж шинэ одоо улс төрийн улс төрчдийн давалгаа шинэ сэтгэлгээний шинэ одоо арга барилын тэр одоо давалгааг нь улс төртөл оруулж ирж байгаа. Маань өөрөө энэ нам өрөө бүтээдэг нам хийдэг нам. Бид бүтээснээсээ ихийг бүтээнэ гэж энэ зорилт хэрэгжүүлж байна. Хийснээсээ илүү хийнэ. Хийсэн ажил их вэ? Хийх ажил бүр ч их вэ?
гэсэн л одоо урайнуудыг л сонгуулийн хөтөлбөртөө суулгаж өгч хийх ажлуудаа Монгол улсын бүхий л нийгмийн салбар одоо бага насны төрсөн ялхаас ахуулаад өтгөх буурлаа хүртэл бүгдийг хамарсан тэдэнд боломж олгосон нийгмийн шударгасны хөсөмжлийг хангасан ийм сонгуулийн хөтөлбөрүүдийг л гаргаж ирээд олон түмэндээ танилцуулж байна да. Тасаа яваас ярилаа тийм үзэл суртлын бас юмнууд байна гэдэг. Одоо ингээ харж байгаа ийм зүйл хэрэгтүүлсэн шүү дээ. Шүүх одоо энэ хуулийн байгууллагад итгэх итгэл бол үнэхээр алгаа. Тэгээ аль бүнгтэй зүйл одоо үйлчлцдэг ийм нөхцөлд юу н энэ одоо хууль мөн шүүх мөн хүн байгаад хэрэгч мөн үгүй ч юм мөнгөтэй л ялцдаг юм чи гэсэн ийм ойлголт байгаад. Энийг өөрчлөхийн тулд юунаас эхлэх вэ? Нэгдүгээрт энэ улс төрийн хүсэл тэмүүлэлтэй байх хэрэгтэй. Өөрө энэ өөрчлөё гэсэн улс төрийн намууд нь өөрөө. Одоо Монгол улс төрийн яг өнөөгийн яг энэ хууль шүүх тойрсон үйл явдлыг харахад бол би энэ үйл явц нэлээд явж гэнэ удаа гэж ойлгож байна. Хандлага нь зөв тийшээгаа явж. Энийг харин бүгд улс төрийн намууд дэмжих хэрэгтэй. Хүн бүхэн хууль юм тэгш байх. Бид нар яриад байгаа нь тэр тэгш. Нэгдүгээр боломжийн нэг хэсэг боломж ч юм бас юм. Хууль юм бас тэгш байх хэрэгтэй. Үүрэг адилхан байх хэрэгтэй. Нийгэм тэр шударгаас тогтоох. Тэр нийгмийн шударгаас нь хүсэмжилчин ялангуяа нэг хэсэг нь энэ хууль шүүх юм байвал тойрсон асуулууд байна. Тасаа ярихны хэд улс төрийн намуудад одоо энийг өөрчлөх гэсэн юм үзэл байх ёстой гэж хэлсэн юм тиймээ. Өнөөгийн одоо жишээлбэл улсын хуулийн замууд 11 нам 2 эсвэл өөрчлөлт чинь тэр энэ намуудад төлөвшсөн байгалоо. Зүгээр таны бодлоо. Улс төрийн нам гэдэг за Монгол улсын монголчуудын биднийх давуу тал юу юм бэ гэдэг. Бидний давуу тал гэж цөөхүлээ. 2 саяулаа. За бара бүгдийн мэдэндээ. Энэ өнгөрсөн 20 жилийн хугацаанд ер нь сайн таньцгаас. Ер нь нэг хэний авдарт юу байгааг бараг мэддэг ард юм шүү дээ. За тэдний хараа очвол тэнд нэг тийм байгаа тийш яв. Их өөрмөгцөн. Дээрэс нь бидний их муу тал бол хэтэрхий цөөхүлээ. Тэгээ том газар нутгтай. Энэ бол бидний боломж. Боломж бол асар өрөм бай. Өнөөдөр дэлхийд нэг хүн ногдох газар нутгийн хэмжээгээр Монгол улс дэлхийд нэгт бай. Энэ доор асар их эрт соёлын ариун их нөөц байгаа тодорхой байна. Энэ зөвхөн Монголын 2 сая хүн төдийг бүс нутгийн эдийн засаг дэлхийн эдийн засагт дөрөгөх хүч, нөлөөлөх хүч хэмжээний боломж бас бидэнд байгаа. Сэргээгдэх хэрч юм хүчний. Сэргээгдэх төр баялагын нар сэлхний нөөцөөс ахуулаа. За уламжлал агшд малтмал эрт соёлын нөөцөс ахуулаад олон зүйлийн давуу тал байна. Одоо бид энэ боломжийг яаж зөв ашиглах вэ гэдэг. Бид одоо 21 оны дараа сонгуул уусан. Сонгуул мөнгөтэй байгаа юм шиг л зарим улс төрийнхэн зарим улс төрчд улс төрвч аягилж байна л да. Бүхний үгүйсгэх, бараан туулах, ялангуяа өнгөрсөн одоо шин зууны түүхийг 91 жилийн түүхийг одоо тэр чигт нь үгүйсгэж байгаа. Нэг ийм хандлагууд анзаарагдаа л байна. Энэ бол эмээ өвөгөө ээж аавыгаа эцэст нь өргөл үүсгэж байгаа. Би тэмдгээс буугаад ирсэн уусууд чи. Бид одоо энэ дотроос хатаагдаад л энэ төрхийг туулаад л монголчууд маань улам их хэрсүүжээд байна. Ухаан ороод байна. Өнөөдөр монгол хүний нүд нэгдэж, оюун ухаан тэлж байна. Асар өргөн төвшөнд бид сэтгэж эхэлж байна. Монголчууд бид давуу гэдгийг мэдрээд эхэллээ шүү дээ. Хаан ч оцсон одоо нэг хий бүтээх гэсэн урам зориг орчиж. Орж юм шүү. Ирээдүйд итгэж байна. Энийг л унтрааж болохгүй. Энийг л улам сайн өрдөө төхөрөх хэрэгтэй. Ягаад монголчууд бид дэлхийн хөгжингүй орн болдог. Миний одоо нэг сонин мөрөөдөл байдээ. Энэ сонгуулийн хөтөлбөргээд холбоотой ярихад манай намын удирдлагууд манай ахнар одоо манай баяр дарга бид нар дуудсан л да. Хэдэн залуучуудад дуудаад. За та нар нэг ирээдүгөө юу яаж төсөөлж байна? Уулгаад ирээ гэсэн. Тэгээ бидний суудцаас юм. За юу мөрөөдөж байна вэ? Залуучууд одоо яах вэ? Эхэн одоо нэг 35 40-д залуучууд л да. Тэгээ тэндээс ямар санаа гарсан гэвэл өнөөдрийн Япон, Солонгос өгөөнөр шиг, эмээнэр шиг байя. 20 жилийн дараа. Бид тэтгэртэй гар 20 жилийн дараа. Тэгэхэд өнөөдрийн тэр Япон, Солонгос өгөөнөр шиг ачаархалтай байна. Тэдний нийгэм хүндэлж байна. Тэдний нийгэм сайн сайханд хөрөгцсөн байна. Залуу үеийн ахмад уяа хүндэлсэн. Улс орн хөгжсөн. Амглан тайван тэр зорилгыг л бүгд тэрэ тавь. Гэхдээ тэр тэтгэрт гарахаас агуулад бид нар нааша өнөөдрийг хүртэл тэхэнт бол юу хийх үү гэдэл нийгмийн бүхий салбарыг задлаад тэр хүсэлт мөрөөдлөө тасаас нар буулгацгаасан л.
тэр нөхцөлийг хангасан энэ хөтөлбөр бол Монгол Ардын намын сонгуулийн мөр хөтөлбөр гэдгийг одоо залуучуудаас хандаж хэлхийг хүсэж байна. За баярлалаа. Үнэхээр та бүхэнд нэмэлт цаг ярилцсан хэрэгтэй хүргэлээ. Батлан болгоны сайд нэг баяр оролцлоо.